Сайн байна уу? Та манай 200-ны багтаамжтай дэлхийд алдартай гриль ресторан BDS Mongolian Barbecue-д тавтай морил. Танай хоол чинь хэр их ирдэггүй? Би цадах болов? Цадна штэ. Та 16 төрлийн шинэхэн нарийн ногооноос 6 төрлийн шинэхэн махнаас сонгож 12 төрлийн амтлаг сүмснээс хийж бүх төрлийн хуурай амтлагчнаас хоолндоо сонгож амт оруулах ёстой. Тэгээд манай гриль тогоон дээр таны өөрөө сонгосон хоол бэлэн болоход ердөө л 2 минут. Мөн та сонгосон мах ногоогоо гриль дээр шаруулж идэхээс гадна халуун тогооны шөлийг хүсснээрээ идэх боломжтой. Олон төрлийн салат, амттан десерт, кола фанта спрайт хүсснээрээ дээд зэрэглэлийн халуун кофе, дэлхийн шилдэг коктейл. Амьд шар айргийг үйлдвэрээс нь шууд танд санал болгож байна. А сайхан олсон уу та? Сайхан. Таны тооцоо. 29 900. Аха. Хөөе, энэ чинь 29 900 үнэн биз дээ? Үнэн байлгүй яах вэ? Та бүр энэ үнэндээ хүсснээрээ бүр нэмээд дахиад идэж болно шүү дээ. Нэмээд дахиад уу? Баярлалаа. Та манайхаар дахин үйлчлүүлээрэй. Хой. Танайх үргэлж 29 900 биз? Тэгэлгүй яах вэ? Та манайд төрсөн өдөр, үсний найр, хамт олонны уулзалт, байгууллагын хамгийн сайхан баяруудаа энэ үнээр тэмдэглэх боломжтой. За тэгээ бүгдийг хий. Өдөр болгон ирж бай. Тэгээрэй.